танилцуулгатай холбогдуулж тайлбар өгье. За Монголын төрөөс малчтынхаа амьдралыг дээшлүүлэх тэдний үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг одоо дэмжих зах зээл гаргахад нь дэмжих бодлогыг болов барьж байгаа. Энэ ч гэсэн одоо бас тийм агуулгатай гэж ингэж ойлгож байна. Тухайн үед Яманы боловсруулаагүй ноолоор Тэмээний боловсруулаагүй ноос за ир им ноос гэдэг одоо тухайн үед ноолоорт бол 40,000 төгрөг а им ноосонд 200 төгрөг ир ноосонд 100 төгрөгийн татвар хангагдулж байсан. За боловсруулаагүй ноолоорын 40,000 төгрөгийн татвараас чөлөөлсөн. Экспортын татвараас чөлөөлсөн. За ингэснээрээ бол малчтын гардаар ирж байгаа одоо өөрөөр хэлбэл очдог мөнгө бол хасагтаагүй гэж ингэж ойлгож байна. За Тэмээний ноосны хувьд бол юу гэхээр бас ингэж татварын экспортын татварыг тэгэлснээр малчтын одоо гардаар очиж байгаа орлого бол орохгүй. За энэ бол ер нь үндсэндээ хөдөөж явах энэ ноос бол үндсэндээ яг хөө зөвхөн хадгалж болоод болдог ч гэсэн ноосны чанар нь бол нэг жилийн хугацаанд бол их сайн байдаг. Энэ бол нэлээд хоригдлогдсон байгаа. Ийм учраас энэ бэлтгэсэн ноосыг бол татвараас чөлөөлж гаргая гэсэн ийм санал орж ирээд бүх шатандаа дэмжиж ингээд явж байгаа энэ төсөл юм байна маа. А болорчлон гүшүүн асуултаа тавья.